энэ өдрийн мэндийг Дарамт аймгийн Баян Төмөн сумаас та бүхэнд хүргэж байна. За өнөөдөр одоо фермийн үйл ажиллагаа эрхэлж байгаа Отхон Баатарынхан да ирээд тэгээд Нямд цэцэг дүүтэйгээ уулзаад ингээ байж байна. За дүү сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. Та сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. За манай дүү ч одоо энд ийм сайхан тоглоог орон суустай та нар маань сайхан Улаанбаатар хотын хувийн хаусанд амьдарч байгаа сэлгаагүй сайхан суцгаж яаш шүү дээ. Оо тий. Бид чи сая өнгөрдөг намар захиалгаар байшин барьсан. За. Сайхан төлхөр хүлээлгэж өгөх нөхцлөөр барих юм уу? Яах юм бэ нэ? Тэгж компани төлхөр хүлээлгэж өгөх нөхцлөөр л шууд барьж хэлээ. Тий, ингээд харах юм бол нэг жигэд сайхан барьцсан учраас ингээд дотроо нойл усных асуудлыг шийдтсэн. Шийдтсэн. Халуун хөвтөө устай нойлтэй дүү шүү дээ. Үндсэн барилгын хийц нь бол үндсэн барилгын хийц нь бол палк дан. Дан модо эко модоор барьсан. Мм. Тийм арга цус хэлгсэн. Яг тэ нөгөө амьдрах орчингоо жоохон тав тухтай байлгах. Ээ тэгэлгүй яг тэ. Бид нар чинь нөгөө хөдлөмөр эрхэлж байгаа болсон учраас ядарна. Алийн ажиллаас хүн шүү дээ. Орж ирэхэд нэг гэр орон сайхан тавтай байх сайхан шүү дээ. Тэгээд чинь Чоулс хотынхоо дэргэд гээд төв сөрөн газрын хүн амын сүүний хэрэгцээг хангах энэ фермийн үйл ажиллагаа хилээд одоо хэрвээ нэчний үнэтэй таагийн байдлаар 30 гаруй өхөр байгаа. Нийт 40 өхөр байгаа. Хөтөө нөгөө хэл авуулах гээд хөтөөгөө суварцнуудаа гаргацсан. Одоо хавршаад туурлахнууд нь орж ирнэ. Одоо энэ хашаанд мань 30 өхөр байна. Танай цөцгий маягтай сайхан гараа нэр эртэр эрэхтэй би удалдааны төвөөс хэл авсан. Сургыг гаргаад ингээд Отхон Баатарынх Нямд цэцэг гэдэг мундаг ажилтай үсгүй үнэрийн ферм ажилуулдаг тэдний цөцгий гэдэг гисэн. Тэгээ би өөр зорж ирж нэгдүгээр тав хүнтэйгээ уулзсан хоёрдугаар дахиад цөцгий авъя гэж одоо үед хэлсэн. Бага бага тийм. Манай цөцгий чинь шидэшээ сайн явнаа. Улаанбаатар өмнө говь, урагшаа хил одоо янз бүрэл орсрооч хүн загчил ээдгий. Тэгэл жоохон жоохон гардаг ч гэсэн тэгээ хөрхө амт шанар сайтай шал өөр өнл гэдээ ээдгий. Одоо ингээд нэг ялгаж үзэхгүй бол хүмүүсд ийм фермийн аж ахуй хэлнэ гэхээр зэрэг Монголын нүүдлийн мал аж ахуйг устгаад одоо ферм болгох гээд байна гэдэг ингээд. За ингээ малчин төм маань та бүхэн маань одоо хот айласаа хилээ сахал тайл тэгээ 10-ын одоо уламжлалт тогтолцоо байна гэдэг. Нэг хүч хөдөлмөрө хоршоод нэг юм хүчээ нэгтгээд ингээд ажиллах хэрэгтэй биш үхээр оо энэ батард навш одоо хууч нэгдэл сэргийх гэлээ гэл ингээл одоо энэ хайшааж болсон юм дээр төвхтэй юм да. Тэгээд одоо өнөөдөр бол ийм төвсөөрийн газрын дэргэд энэ төвсөөрийн газрын хүн амын хүнсний хэрэгцээг хангах одоо махч байдг юм уу сүс айлч байдг юм ийм аж ахуй хэлээд ингээд байж байгаа хүмүүсийн ажилда би энэ товсын ферм за тэгээд жирмийн нуур энэ тэнд ер нь одоо ийм аж ахуй хэлж байгаа суудаар их явдаг хүн өөрөө би одоо багта үнэ сааж үнэ өхөр малж зөөхөн ч гэсэн малж байсан учраас танай өхөр та ямар үлдрийн өхрөд болцсон бай? Манай үл өхр харт тарлан голсоо. Тэгээд алаа тав улаан өнөөнийх бас байгаа. За. Тэгээд ер нь аль нь илүү дүү байхын дэ энэ фермийн хувийн өрхийн аж ахуй чиглэлээр ингэ ажиллах. Өрхийн аж ахуй чиглэл дээр бол ер нь бол харт тарлан сайн. Сүү талдаа. Сүү талдаа. Яг нь төвсмөр төвшөр мөвшөр одоо нөгөө хүйтэн уур амьсгалтай нөхсөл алаа тав бол бас сайн. Нөгөө хөрс сайтай учраас Монгол өхөр шиг гайгүй сайхан орчин. Тэр талын улаан ямар хуу? Талын улаанд ажгүй ер нь сайн. А сүүнийх үед ямар байх вэ? За манайх талын улаан айхтар олон байх нь 2 3 өхөртэй 10 10 илүү гарчнаа. Гөө тэгвэл мундаг гардаг юм байна. Харин тий. А юу зүгээр энэ эрсдэл суур амьсгалда төсвөр төвчээр хэвэлд бол тэр талын улаан мундаг биз? Мундаг монголч шүү дээ ер нь. Ер нь монголч байх тийм ээ. Алаа тав юу хоёроос илүү шүү дээ. Илүү. Тэгээ бас 10 орчим гардаг бол сайхан гардаг юм байна да тийм ээ. За хэдүүлээ бас энэ манай ургалайвханд юугаа танай гаднын фермийн үйл ажиллагаатай танилцаа. Гадуур юм өмсөх юм уу надаа гадаа бас. Тийм да. Тот том ихтэй л бахи. Эсвэл манайхан энэ чинь юутай гэдэг. Ох танай хатаа. Оо ингэж байна уу? Доктор нойлтай дүүштэй бүх юм. Угалтур тасгаар тэгэл. Орон суусанд амьдарч байгаагаас ялгаа байхгүй. Хөхгүй л амьдрах гэж үзэж байна шүү дээ. Ишээгээ хоёр удаагаараа хар хараа гэж шиг. Айлхаа цаашаа орчих. Ахад нэг өөрө тэмдэн байгаа. Маша ор хармайт. Ингээ байлоор яваа ингээ шийдтсэн. Байлоорхоо асуудлыг ингээ шийдтсэн. Төхөөрөмж ингээ шийдтгэж байна.
энэ танаа барваа айл бас ийм төвхөр хүлээлэг зөвлөөр барьсан. Гүй өөрөө тоосно хуваараа барьсан. Хуваараа барьсан. Тийм манайх шин нөгөө ажи цаг завч байхгүй тэгээд хүнд ерөөсөө шууд цахиалга хийлгэл. Барамтын айл чи бас ферми үйл ажиллагаа хийгөө зүгээр л. Үгүй үгүй өөрснөө зүгээр л төв болцоод. Одоо энэ зүйл чи бол амгийн төв ойрхон байж тээ тийм ээ. Амгийн төв ойрхон ингээл залгаа. 5 км манайх шир дээ. За ингээд туглууд маань. Хөө. Мэдээ тус хэлсэн үү? Тэгсэн одоо өвөл 11 сараас тугалж эхэлсэн. 10 сар, 10 сарын дундаас тугалж эхэлсэн. Том тоглоод нь 10 сарын тоглоод байгаа. Тэгэл саяхан хүртэл ингээд тоглолж дуусч байна. 20 дүний тоглолцсон байж тээ, тийм ээ? Тий, одоо хөдөөнөөс нэг 10 гараа орж ирхээ. Орж ирэх үү? Тоглоод орж. Өвөл хөдөө өвөл сүхрүүч энэ дажгүй юу? Дажгүй хөдөө нөгөө нэг маш. Өвлийн засварлаар. Тий, хашаа хороосаа тээ, дажгүй юу? Ийшээ гарах юм хаагур тоорлох өдөр. Өвөл сарах уу? Наад хараа орчхоо. За, болохоор өнөөнийхөө байрыг барьсан байна, тийм ээ? Оо, энэ хэд ч уйтсан байна тэрлээ. За, шараа, энийг нь. Яг л дотроос нь. Дотроос нь би тайлч. Ингээ сайхан наралгааны байр байна шүү дээ, дээд талдаа. Хэрэгтүүлэхтэй. Энэ алга тав хөрөө байна. Энэ алга үнэ. Алга үнэ нэх юм уу? За. Ингээ сайхан наргалгандаа ер нь туглаа энд авч байдаг юм уу? Тий, туглаа өдөртөө эндээ гаргаад ороо ийшээ хүйтэн болвол орноо ийшээ. За. Энэ тал руугаар ингээд өхрөөдөө зогсоочтгий. Шинэ нэг хүрийн зогсоол тийм ээ? Тий. Бид нар шин нөгөө нэг Айхтар бүр гоё тийм классик болгож шатаагүй тэгээ яах вэ? Хөрснөө. Өөрөө зөв сайхан одоо энэ зүйл яах юм ч тээ. Энд дотроо зогсчихна. Цасуднаар ер нь. Шө. Шө. Оо энэ нэг айгуу тавруу. Дураараа хөрвэй. Дураараа бух. За, бух юм бай. Тий. Гаргаараа хинэ. Тэнгсээ сүлд нь гаргачаарай. Энэ алга авахгүй бол алгууд нь хар тарлан. Аа. Алаа тавны нь ингээ саарл. Байгалийн хадлан мэддэж яах уу? Аунаа манайш нь өөрснөө юу тээ. Хадлангийн тоногт хөрөмчтэй. Тоног хөрөмчтэй. Тэр хадлангаа намартаа нэг 10 сая бодлоо гэсэн аав шүү. Өө за за за. Тий, тэгжээч л яахгүй. Тэгээ ногоон тэгжээлтэй. Босоо тэгжээлтэй л өгөөд ээ. Тарын тохой гурлын үүсгэжтэй. Энэ одоо улаан талын улаан мөн үү шүү. Талын улаан энэ байна, тэр байна. Тэр байна. Тий. Энэ хөвтөж байна. Өө за за за. Тий. Талын улаан ч одоо манай энэ дорнд Сүхбаатар чиглэлийн аль суманд гол үржүүлж ирсэн хөрөлөө. Манай дорнд ч дажгүй тал улаан. Талын улаан тий. Тэгээ энэ юунууд сайн. Алаа тавонууд нь ер нь бол сайн шүү. Сайн байна тийм ээ. Тэгээ хөрслөг сайтай. Хөрс сайтай тийм ээ. Хөрс сайтай. Сүү бол бас одоо сайн өгдөг юм байна тийм ээ. Оо сайн өгнө. 10 гарантай. Тэгэл 10 дундчтай л явна шүү дээ ер нь. Аа. Энэ хэвдэ та нар маань ингээд нэг кластер болоод ийм өрхийн аж ахуй эрхэлж байгаа фермийн үйл ажиллагаа явуулж байгаа ийм улсууд байна байна хэвээр. Бага бага. Нэгдсэн журмаараа одоо тэр Багнуурын цааталд баян дэлгэрийн баруун тал руу Тавсан голын кластер ферм гээд ингээд байх юм бол дундаа оо мал эмнэлгийн үйлчилгээ, зоо мал эмнэлгийн үйлчилгээ, за тэгээд бас тэгжээд бас за нэгдсэн журмаар бэлдсэн сүүс айлаа дотоод бодлоос төсөөлөд бас нилэн давуу тал юмнууд байдгийг бас гайгүй энгээр байгаа юу. Бага бага ер нь бол фермүүд байдаг шүү. Гэтэ ер нь жилийн дөрөв бол яг сүү тасрахгүй онцлохоор манайх явдаг. Явж байгаа. Итгэл ахах гэж байдаг. Тэгээ итгэл ахах манайх хоёр л ер нь бол. А танах бол үнэгээ юугаар тэг хуваарэр хэлтүүлээ туглуулад ингээд сайдлаар буугаар. Удирлын шанараар ээлжлүүлэл туглуулалаа. Тэгээд л буугаараа хэлтүүлгээл ячдаг. Өвөл жилийн дөрөв л нэг ч өдөр сүү тасрахгүй гарна. Өвөл зонгой авар намаргүй л ингээд л. Ажил бэлчээрийн мал аж ахуй хөдөлгөөг утгах юм бол ажил ихтэй боловч бас одоо аж ахуй сайтай дажгүй тий. Өрөөгөө ч гайгүй тий. Буян сайн шүү дээ. Малын буян гарал бид нар шинэ дэ зэрэгтэй амьдарч байж шээ одоо тий. Хэдий хрэнэ сэтгэл нөгөө аливаа юм сэтгэл шингэх. Жичгэн ч гэсэн сэтгэл шингэсэн юм ер нь заавал үр дүн гардаг гэж би боддог. За их баярлаа сайхан одоо туршлагаасаа эхэлж байгаа аж ахуй
Энэ мнаса сайхан бидэнтэй хаваалцсан, манай авраг дайвынхан хаваалцсан хүмүүсүүдийг санахно. Үзэн дандаа би эерэг сайхан энэ баялаг бүтээх дандаа хийж бүтээхийн төлөө явж байгаа юм. Сайхан улсуудтай бас энэ лайвараа 200 гар мянган хүн одоо дагддаг гэдэгт энэгээрээ үзүүлдэг. За та бүхэндээ их баярлалаа авраг дайвынхандаа ингээд Дорнт аймгийн Чай улсын хот Баян Төмөн сум ингээд өрхийн ийм үнэний сайхан фермиг үр ашигтай сайхан эрхэлж байгаа Отгон Баатарын за гэргийн нямцтэйг авалцуулж та бүхэнтэйгээ өнөөдрийн нэвтрүүлгийг хийлээ. Их баярлалаа та бүхэндээ.